Hi. 안녕하세요. N O N. За, сайн байцгаана уу, бүгдэнд нь энэ өдрийн мэндийг хүргэе. За, бид хоёр булгуул тойроход анх удаагаа ингэж алхаад агаар салхинд гараад явж байна. Амар гоё юм. Би анх удаа явж байгаа. Намайг дагуулж анх удаа явж байгаа. Тэгээ би ингээд дагуулад байгаа. Тэгээ явж л байна. Өнөөдөр гоё нартай, Салхитай. салхитай гоё таарсан тийм гоё өдөр байна. A few moments later. Тийм гоё шувууны яа шувуугаар гоё зам зарч хийсэн гоё. Тэгээд болвол энэ нөгөө танилцуул. За, бид хоёр ингээд яван явсаар булгуулынхаа орой дээрх гарч ирсэн байна. Яараа ийм гоё байгальтай байдаг юм байна. Oh my God! Дахиад ийм содтой. Йоо, тийш хараа мод шаралт малцаар. Аймар гоё харагдаж. За, энийг өгөөч. Аймар гоё. Аймар гоё тийм байна. Ийм гоё санал мандалтай. Хөлс мөс цовж штэ. Ийм гоё. За, ингээ ямар тааш бид хоёр оройд нь гарч ирсэн. Аа, 3 дүүрчлээ. За, тэгээ энэ доош ингээд. 5 minutes later. За, дахиад бичлэгтээ тавтай морил. Бид хоёр уулынхаа орой дээр гарч ирчээд буух гэж байна. Юунд цэгтлээ? Миний нүрээ жоохон тэмдэг байгаа. За, үгсэн шуулаа. Яа. Энийг хараач юм. Одоо яг энэ бичлэг дээр бүгд агаа. Яа, хайрам. Яагаад унчаа чи? Тэгээ гоё нөө. Энэ уулыг дүүрсэн. За, явъя. За, баяртай, бичлэг дуусгач. За, ингээд бид хоёрын нэг өдрийн бичлэгтэй хамт байсан та бүхэн. Баярлалаа. Баярлалаа. Баяртай.